Сайн бацхан уу Kelunas podcast-д тавтай морил. Тэгэхээр podcast манай удаан засварчлалын эцэст шинэ дугаараараа энэ хүү та бүхэндээ хүрч байна. За зөвхөн podcast гэлтгүй Facebook, Instagram хуудас маань ч гэсэндээ бараг сар орчим засварлалаа. 10 сарын 30-31-нд хамгийн сүүлийн мэдээлэл орсон байгаа юм. Тэгээд тэрнээс хойш өнөөдөр 11 сарын 20 гэхлээр бараг тий 21 хоног завсарлаад энэ хүү эргэн ирж байна. Тэгэхээр одоо Facebook, Instagram хуудастай ч гэсэндээ нөгөө товч мэдээллүүдээ үргэлжлүүлэн үргэх болно. За, энэ удаагийнхаа подкастын дугаараар би яг ямар мэдээлэл хүргэхээр бэлтгэсэн бэ гэхлээр миний хамгийн анхны туршилтын дугаарыг та бүхэн санаж байгаа бол Хашимото бомба болчихсон аймгийн талаар мэдэх ёстой бүх зүйл гэдэг нэртэйгээр туршилтын дугаар гэж маш урт тийм подкастын дугаар бэлдсэн. Тухайн үед тэр подкастын их материалыг хаанаас авч ирсэн бэ гэхлээр 5 сард байсан юм аа. 5 сар чинь өөрөө бомба болчихсон эмгийг олон нийтэд таниулах сар гэж явдаг. Тэгээд тэрэнд зориулаад Изабелла Винцимч өөрийнхөө 9 ангитай баримтат киног 2 хоногийн хугацаатай үнгүү тавьсан байсан. За, The Thyroid Secret буюу бомба болчихсон нууц гэдэг нэртэй 9 анги бүхий баримтат кино байдаг. Нэг анги нь ойролцоогоор 1 цагаас 30 минут, зарим нь бол 1 цаг 40-50 минут гэдээ үргэлжилдэг. Тэгээд тэнд болохоор Isabella Vincent өөрийнхөө түүхийг болон бусад Hashimoto Graves болон ерөнхийдөө тэг хавсарсан ахад өөр аутоиммуны өвчтэй эмзүүж тэгээд тэ одоо өөрийнхөө туршлагаар хүмүүст зөвлөгөө өгдөг одоо тэр чинь монголоор юу гэж хэлдэм болоо туршлаган эмч гэлтэй биш. Тим одоо маш олон хүмүүсийг нийлүүлээд тэгээд тэр нь бол Америкийн ингээд өөр өөр олон газар байгаа хгүй. Тэгээд тэр хүмүүсийг оролцуулсан юм 9 анги бүхий баримтат кино хийсэн байдаг. Тэр нь миний бодлоор 2010 оны кино болоо. Тэгэхээр тэр киного яг 2 хоногийн хугацаатай үнгөө алгасан. Тэгээд тэрийг би өдөржин шүнжин үзэж дуусгаад яг 2 хоногт нь аягүй сайхан тийм тайван үзэж чадаагүй маа шүн өнтөргүй үзэж хагаад мэдээллүүдээ тэмдэглээд тэгээд тэндээс мэдэж авсан бүх зүйлээ л ерөөсөө хүмүүст гэлс ярмаар санагдаад тэгээд туршилтын дугаар гэж оруулснаа тэрэн дээр тэр их мэдээллийг тий нэг ангил нэг цаг 30 минут ярьж байгаа мэдээлэл гэхлээр чинь тийм 9 ангийг би нэг удаагийн подкастад дугаарт оруулах гэж л хичээсэн байгаа юм л та. Тэгээд ядчихад нөгөө хамгийн анхных байсан хэдий туршилтын дугаар гэж байгаа ч гэсэн тэ хүмүүс бол айгу одоо тэгээ нэгэн тал мэдээлэл сонсож байгаа юм чинь шаардлагатай шаардлага хангахгүй сайн мэдээлэл сонсох гэсэн тэнгууд миний нөгөө дивсгэр аймай жоохон чанга болоод тэгээд дээрээс нь тухайн үед чинь микрофонгүй байсан миний өөрийн дуу хоолой бас сулдаад тэгээд юм жоохон асуудалтай подкастын дугаар үсэн тэгсэн хэрнээ тэр подкаст маань өнөөдөр хүртэл хамгийн их хандлт үзэлттэй тийм подкаст байсан хിവэр л энэ. Тэгэхээр энэ удаад бид тухайн 9 баримтат киног ахиж үзээд тэгээд анги тус бүр дээр нь подкаст бэлтгэхэр шийдлээ. Тэгээд өнөөдрийн дугаар дээр гэхэд жишээлбэл хамгийн ихний ангийнх нь анги дээр ярьжсэн мэдээллүүдийг та бүхэндээ багцлж хүргэх болно. Тэгэхээр тухайн 9 ангитай цуурлал яг өмнө нь намайг тий яг подкаст тэр би чинь подкаст хийхээ эхэлчихсэн юм би жилийн өмнө одоо мартсан биш. Тэр үед болохоор 2 хоног өнгөө байсан бол одоо буцаа төлбөртэй болсон. Тэгэхээр зөвхөн тэр 9 ангитай баримтат киногоо үзэхэд 97 доллар төлж байгаа. Тэгэхээр би та бүхнийхээ өмнөөс мөнгө төлөөд тэр баримтат киног үзэх эрхээ авчихсан. Тэгээд үзсэн мэдээлэлээ та нарт яг ингээд дэлгэрэнгүй сайхан хүргье. Ерөнхийдөө тэр нь 2 багц байсан. Silver болон Gold гэд 2 багцтай. Тэгээд Silver нь болохоор зөвхөн баримтат киногоо үзэх тийм эрхээ аваад тэгээд баримтат киногоо л үзнэ. Нөгөө Gold нь болохоор 240 доллар байла та. Тэрэн дээр нэмэлт ярилцлагууд байгаа юм байлаа. Одоо өөр өвчтнүүдийн хийсэн ярилцлага, судалгаа, өвчнийхөө шинж тэмдгийг тэ даван туулсан хүмүүсийн талаар мөн нөгөө тэр баримтат кинод орж байгаа олон эмчтэй тэр нөгөө туршлагаараа одоо хүмүүсийг эмчилж байгаа хүмүүсгээ тэр олон эрдэмтэн судлаачтай нэмэлт ярьсан ярилцлага. За тэгээд тухайн баримтат киноны материалыг файл хэлбэрээр ингээ бичгийн хэлбэрээр оруулчихсан мэдээлэл энэ төргээд айгүй олон гой гой юм багцсан. Тэгээ дээрээс нь сонсох ном MP3-аар энэ орсон. Тэр нь болохоор алтан багц гээд 240 доллар байлгүй. Хэд байлаа мартчихжээ. Мартчихсан.
тийм үнэлгээд байсан. Тэгээ би болохоор зөвхөн баримтат киног авлаа. Тэгээ тэрийгээ үзсэн, тэрнийхээ дагуу мэдээллийг тэгээд та бүхэндээ хүргэе. За тэгээ би баримтат киногоо үзээд ингээд тэмдэглээд биччихсэн байгаа. Тэгэхээр одоо подкастынхаа туш дэвтэрлүүгээ байсан гэж үлээж хараал байж магадгүй шүү. Тэгэхээр тэрийг мань уучлаарай. Бас тэмдэглэсэн юм руугаа харахгүй бол ярих ёстой байсан зарим юмнуудаа мартчихад байдаг. За тэгэхэд бомбоо булчирхай аймаг ихтэй хүмүүсийн асуудал шүү дээ. Мартамхан болох. Тийм болохлээр та бүхнийг ойлгоно гэж найдаж байна. За тэгэхэд үг холдож бишээ үг холдож үхэр холдлоо подкастаа эхлэе. За тэгэхэд Изабелла Винц эмчийн одоо гардан гүйтдэгсэн 9 ангитай The Thyroid Secret баримтат киноны ихний ангийнхан нэр нь The Thyroid Disease Revealed буюу бомбоо булчирхай өвчнийг илрүүлсэн тийм бомбоо булчирхай өвчин ил алсан гэдэг нэртэй анги байгаа. Тэгэхээр энэ бүлэгт бол ихвчлэн бомбоо булчирхай одоо эмгэгийн төрлүүд болон бомбоо булчирхай яг ямар үрэхтэй бомбоо булчирхай өвчнийг яаж илрүүлэх юм аутоиммун өвчин буюу дархлааны системийн өвчин ямар хор ушигтай вэ гэх зэрэг мэдээллийг төлхөө оруулсан байгаа. За тэгэхээр бомбоо булчирхай бол бидний яг энэ хоолоо даваа тэ энэ түнхтэй ойрлцоо барилдаг жижигхэн ирвээхэй хэлбэрийн булчирхай. За энэ бяцхан булчирхай яадаг вэ гэхэлэр бидний бодисын солилцоог удирдах. Ерөнхийдөө бодисын солилцоо хяналтандаа авдаг дааврыг ялгаруулдаг. Тэгэхээр бомбоо булчирхай өвчлөнө гэдэг бол бүхэл бие тэр чигтээ асуудал орноол гэсэн үг. Тэр бодисын солилцоо гэдэг зүйл чинь бидний биед ямар чухал билээ те. Тэгэхээр тэр солилцоог удирддаг даавар асуудалд ороо те. Дааврын хэмжээ багасчих юм уу эсвэл хит ихсэх юм бол бидний биед тэр аяраал тэр чигтээ асуудалд ордог гэсэн үг. Тэгэхээр одоо энэ удаагийн дугаарт юунд талаар ярих тухай гэхээр гипотиреоидизм буюу бомбоо дааврын дутагдал, Грейвсийн өвчин, Хашимото, бомбоо булчирхай одоо нөгөө юуг хэлж байна? Төрсний дараах сэтгэл гутрал гэдээ байдаг. Тэрэнд зарим тохиолдолд бомбоо булчирхай тий дааврын дутагдлаас болоод сэтгэл гутрал үүсэх тохиолдлууд байдаг. Тэгэхээр төрсний дараах бомбоо булчирхай үрвсэл, бомбоо булчирхай зангилаа, за тэгээ бомбоо булчирхай хор тавдар гэсэн энэ зүйлсийг ерөнхийд нь оруулсан ерөнхий мэдээллийн чанартай зүйл энэ удаагийн подкаст дээр мань яригдана гэсэн үг. Тэгээд дараа дараагийнхаа дугаарыг та бүхэн илүү ингэ сонсох юм бол яг миний хамгийн анхны нөгөө туршилтын подкастад орж исэн Хашимото бомбоо булчирхай үрвслийн талаар мэдэх ёстой бүх зүйл гэсэн тэгээд сэдвүүд мань яг дис дараалалттайгаар дугаар дээрээ илүү яг дэлгэрэнгүй яригдаад явах болно. Тэгэхээр өнөөдрийн дугаар бол ерөнхийдөө илүү танилцуулга талын дугаар гэдгийг бас сануулъя. Тэгэхээр энэ дээр бол ер нь хэрхэн илрүүлгийн шинжилгээнд юу байдгийг, шинж тэмдэг ямар байх уу гэх мэтчилэн зүйлийг яриад тэгээд подкаст маань өндөрлөх болно. Аль болох товчхон байлгахыг хичээнэ. Бомбоо булчирхай дааврын дутагдал, бомбоо нөгөө талдаа бас хит идэхгүй одоо суларсан тий идэхгүй бомбоо булчирхай гэж ярьдаг. Тэгэхээр энэ болвол одоо эмчнэрийн хэлж байгаа шиг бас тий бомбоо булчирхай ингээд залхуураад сулраад идэхгүй болоод байгаа бол биш. Харин эсэргээрээ бидний биеийн дархлаа доголдолд үүснээс болоод дархлаанаас ирж байгаа тэр байнгын давталдаг эсрэг биетүүдийн нөлөө тий давталгын дунд харин ч хамаг хүчээрээ ажиллаад тэгээд энэ одоо даавар нь баг ялгараад байгаа ч юм уу тийм ийм байх тохиолдол маш их байдаг. Ер нь хүмүүс яг ингэ нэг бомбоо булчирхай гэдээ үзүүлэхлээр над руу ч гэсэндээ бичиж байгаа хүмүүсээс айгүй хэрдэг байхгүй. Зөвхөн TSA хичээл үзүүлдэг. Тэгээд яг тэр дааврынх нь үзүүлэлтээс хамаарат эмчнийг дааврын бичиж өгөөд ингэ хэсэг бож байгаа тэгээд хянаад болчихно гэдэг ч юм уу. Тиймэрхүү тайлбар хэлдэг. Гэтэл яг тухайн тэр бомбоо дааврын дутагдал үүсгэхэд яг юу тэр хүн нөлөөсөн бэ гэдэг зүйлийг нь орхичод байгаа хгүй. Тэгэхээр тэр хүн ихчлэн юм уусан ч гэсэндээ цаана байгаа тэр суур шалтгаанаа олж мэдхгүй болол энэ чинь ямар ч үр дүнгүй болчихно гэсэн үг шүү дээ. Тэгэхээр ерөнхийдөө бомбоо дааврын дутагдалтай болж байгаа хүмүүсийн 90% нь болол тэр шалтгаан нь Хашимото байдаг. Хашимото бол аутоиммуни өвчин буюу дархлааны
системийн хүчин гэж явдаг. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр таны дархлаа доголдоод ерөөхдөө тэнцвэрээ тий үйл ажиллагааны асуудалд ороод өөрийнхөө бие эрхтнийг харийн биед гадны одоо өвчин үүсгэж чиж үздэг. Тэгэхээр Хашимотогийн тохиолдолд болохоор бамба булчирхаа харийн биет гэж үзээд тэгээ бамба булчирхаа руу эсрэг биетүүдийг үйлдвэрлэхэд давтлаад байдаг байхгүй. Тэгэхээр үүний улмаас болоод бамба булчирхаа үйл ажиллагаа доголдоод дааврын ялгаруулалт буурдаг. Тэгээ энэ нь бамбаны дааврын дутагдал болж илрээд байдаг. Тэгэхээр бамбаны дааврын дутагдал чинь яг Хашимотогоос болсон байх үгүй байна уу гэдгийг шинжлэх болвол таны өвчнөө одоо эмчлэх хийдгээх арга замын чинь ихний маш том алхам болж байгаа. Тэгэхээр энэ дээр сайн анхаарах хэрэгтэй. Ер нь болвол дунджаар хүмүүс Хашимото гэж онцлогддог бараг 10 жил зарцуулсан байдаг юм байна л да. Яг тэгэхээр эмчнэр яг нэг түрүү миний хэлсэнчлэн Т-эсэйчийн шинжилэл тэгээл нөгөө эм өгөл орхиод байдаг. Гэтэл тэр нь цаана Хашимото байх магадлал маш өндөр байдаг. Тэгэхээр Хашимото гэж онцлогддог хүртлээ бараг 10 жил тий. Ингээл маш их ядрал, өснө унал, хуурайшаал, сэтгэл санаа тавгутаал юу нь болохгүй байгааг ойлгохгүй, эмчч таныг ойлгохгүй, ойр тий ойр төрөл гэр бүлийнхэн ч ойлгохгүй, ингээл та өөрийгөө ч ойлгохгүй тий. Тэгээл ерөөсөө ихтэй өөрийгөө л буруутгаад байдаг. Тим мэдрэмжтэй олон жил явдаг болч таарж байгаа байхгүй. Тэгэхээр миний хувьд ч гэсэндээ яг л тийм байсан. Одоо эргээ бодоод тахад баран миний бамба булчирхаа асуудал хүүхэд байхаас эхэлсэн. Тэгээ өсвөр наснд байхаас эхэлсэн байж магадгүй юм шиг санагдаад байхгүй. Би ер нь байнгын үргэлж юм жингийн асуудалтай байдгүйсэн. Хизээж тийм турхаа байж үтээгөө маш амархан жин нэмчдэг. Тэгээ тэрийгэ буцааж хасах гэж ер нь бол их хүчин чармайлт гаргадаг. Тэгээд миний санахын байнгын тийм асуудалтай. Тэгээ би ч өөрөө нөө хоолойны ангийн маш өрөвсөн. Тэгээ тэрэндээ маш гимчлэгээ хэлэгдэг тийм хүүхэд байсан. Тэгэхээр бас хит их антибиотикын хэрэглээ чинь нөгөө талда илгийг мутгаж байгаа. За тэгээ илэг мудна гэдэг чи ахаа бомоо булчирхад нөлөөлөх бас нэг шалтгаан болдог гэдгийг болоо сүүлд мэдсэн л дээ. Тэгэхээр ер нь ингээд судлаад үзэхлээр бүгд яг ийм эрэх холбоотой байдаг. Тэгэхээр миний үс маш их ундуг байсан. Тэгтээ тухайн үед тэрийг бол яг нөгөө ангинаас болж ийн л гэж боддог байсан. Тэгэхээр бас бомоо булчирхаа байсан байх магадлалтай. За тэгээд арьс баян хуурайшдаг. Арьсны хуурайшилт бол бүр аимшигтай. Тэгээд ер нь л их тийм эрч хүч муутай маш ядардаг. Толгоо өвддөг байсан. Тэгтээ тэрийг ангинаас болж байгаа гэж боддог. Тэгээд зан ашиг хувьд ч гэсэн их асуудалтай. Ер нь аав ээж тэгээ амир их зөрчилтэй өвсдөг. Аавч нэг амир юм байнга уур цартай амир ааштай байдаг гэд ер нь амих захиндаа гэсэхгүй. Тэгээ би өөрөө яагаад тэгэж ууралж уцаарлаад байгаа ч гэсэн тэг ойлгодгүй байсан. Тэгээ одоо бодоод тахад ер нь миний тэр дааврын асуудал маш эртнээс эхэлсэн гэдэг нь яг шинж тэмдэглэрэн ч гэсэн хөөг ахлаар мэдэгдээд байгаа. За тэгээд 2012 он дээрээс болвол бүр шинж тэмдэг нэгэн яг илэрч эхэлсэн цагтаа байгаа. Яа тэгэхээр тухайн үед сарын тэмдгийн ингээд нэг их хэмжээ багасад. Тэгээ ер нь бол сарын тэмдэг гэдэг чинь эмгтэй хүний эрүүл мэндийн тоо шүү дээ. Тэгэхээр тухайн зүйл хэр яаж ирж ийнэ гэдэг бол бас нэг тий эрүүл мэндэд асуудал болоод үүсэт байна гэдгийг илэрхийлдэг нэг шинж тэмдэг. Тэгэхээр минь маш бага болсон. Тэгээ эмчнэрт үзүүлэхээр эмчнэр ерөөсөө асуудал биш, ерөөсөө хугацаанд л ирж ивэл энэ чинь сонирн биш. Зүгээр энэ залуу хүмүүст ийм янз бүрийн юм байна гэж юу байсан гэдээ ерөөсөө хоошоодгүй. Тэгээ надад тохлоо нэг л биш юм шиг санагдаад өгс. За тэгээд юурын ядрах суйлдах ч юм уу те бусад хүмүүсийг бодвол ирч хүч багтаа байхын тэр болол байнг байдаг. Тэгээ тэрийг бас л өөрийнхөө л буруу гэж боддог гэсэн. Хөдөлгөөний дутагдалтай асуудалтай байгаа болохоор би залхуу байгаа болохоор гэл тэгээ энэ бүхэн яг тэрнээс болол ингэж байна гэж байнгын буруутаж явдаг гэсэн. Тэгээд сүулт би яг өөрийнхөө нөгөө нэг эрүүл мэндийн карт гэж яддаг шүү дээ, өвчтний карты түүх гэд. Тэгээ би 15 онд өвөл яг Эрдэнэтэд эмнэлэг тэмцэжсэн байхгүй. Тэгээд эмнэлэг тэмцээд тэр үед яг яагаад тэгэж бодсон юм аа? Тухайн үед яг нөгөө эмчилжсэн эмч маань өгн бомбан шинжилгээ өгүүлсэн байлээ. Тэгтээ тэр шинжилгээг өгүүлсэн ч гэсэн тэгээ тэрэн дээр буцаад яг хариу ямар ч юм хэлээгүй өнгөрцөн байсан. Тэгээ би саяхан жишээ 5-6 сар юм юм байна. Өвчтнийхөө яг түр нөгөө түүх карта уншиж хагаад 15 онд өгчсэн шинжилгээний хариу гарсан чинь тэр үед миний бамбан даавар дутагдалтай гарч ирсэн байгаа хгүй. Тэгээд лавлах тий хэвийн хэмжээнээс тэр үед тавтай гарч ирсэн байлээ. Тэгж хахад
Тэр үед нь ямар ч арга хэмжээ аваагүй, зүгээр тэгэл орхисон. Гэтэл би 15 онд тэгээд оршлогдоод ядаж тэр үеэс эхлээд судлах ч юм уу, эсвэл ядаж арай ингээд тэгээд эрдээд эмээ эртнээ суух боломж байсан байхад тэр үед эмчнэр бас хайн ганцсан байлээ. Тэгээд би чинь 20 онд оршлогдсон байхгүй юу? 20 онд 20 оны 3 сард Бамаан дааврын дутагдалтай байна гэдгийг мэдэж авсан. Тэгэхээр яг энэ нөгөө нэг тэгээд энэ баримтат кино дээр ярьж байгаачлан хүмүүс ерөнхийдөө дор хаяж 10 жилиг зарцуулдаг. Өвчин, шинж тэмдэг илэртэл. Нэг өсвөр наснда ч юм уу хизээ яаж илэрч байгааг бол мэдэх аргагүй. Бүр нэлийн хурц хэлбэр лөө шилжээд ирэхлээр ялангуяа Хашимотоны өөрөө 5 төвшөнтэй байдаг гэж байна л да. Эхний 2 төвшөнд бол шинжилгээнд ч илэрхгүйгээр бие махбодд илэрч явдаг. Тэгээд 3 4-гээ шинжилгээнд илэрдэг. Аа бүр 5 дахь төвшин руу ахиад ирэх юм бол өөр дахин нэмэлт аутоиммуны буюу тархлааны өвчнүүд бид үүсч эхэлдэг. Тийм учраас Хашимото гэдэг өвчнийг зөвхөн Хашимото биш шүү. Грейвс ч тэр тий. Эртнээс яг ингээд учрыг олоод яаж эмчлэх үү, яаж ингээд эргэж буцааж ирүүл юм шиг байх юм мэдээж тархлааны өвчин аутоиммуны өвчин учраас бүрэн идэгрэхгүй. Гэтэе та хяналтандаа бариад өвчнийг хүндрүүлэхгүй харин ч ингээд буцаагаад ирүүл юм шиг тий. Би бодис солилцоо хэвэн болох боломжтой гэдгийг балерийн энэ баримтат кинонд гарч байгаа бүх эмчнэр, бүх өвчтнүүд хэлж илээ. Тэгэхээр энэ дээр бас анхаараарай. Тэгэхээр зүгээр нэг тэг давр угаалдаг тэгэл зүгээр болчдөг өвчин бол бас биш шүү. За тэгээд за би энэ дээр өөрөө тэмдэглэснээр бол гэсэн мэн 20 онд би 3 сард онцлогдоод нэг талтай амир мэ доктор ууж ирсэн гэж би яг энэ тэмдэглэсэн мэн л да. Яа тэгэхээр энэ олон жилийн турш те ингээд нөгөө бийт болоод байгаа зүйл их өчрийг олохгүй. За тэгээд жин нэмэгдээд жин хасч чадахгүй байла гэхэд тэр нь тэрийг мань ойлгодгүй. Ер нь ал манай гэр бүлийнхэн айгуу тийм спортлог итэхтэй хүмүүсээд байхгүй манай аав ээжч тэр дүүч тэр бүгд ингээд айгуу би хаан айгуу сайхан. Гэтэл би ганцаараа яг ингээд нөгөө жингийн асуудалтай байгаад байдаг. Тэгэхээр нөгөө юм маш итэвтэй хөдөлгөн хийдэг хүмүүс чинь яг тийм хүмүүсийг ойлгодгүй шүү дээ. Ингээд аягүй шахдаг. Тэгээ би дасгал хөдөлгөөн хийгээд байгаа гэж хэлсэн ч гэсэн надад итгэдэггүй. Тэгээ жингээ хасаж чадахгүй ингээд нэг тиймэрхүү баг зэргийн зөрчил яг хөөсдөг гэсэн аахгүй. Тэгээд тэрнэр би бас ер нь л өөрөө амар буруутдаг. За тэгээл байнга ядар сулдаад байгаагаа хүмүүс тэлэхлээр хүмүүс хөдөлгөөний дутагдал гэж шууд хэлчихдэг. Яа тэгэхээр би нөгөө нэг жингийн илүүдэлтэй харагдаж байгаа учраас шууд л тэ энэ хүн ядраад байгаа шалтгаан бол энэ бол залах уу хөдөлгөө хийдгүүгээд шууд дүгнчдэг. Тэгэл чи хөдөлгөөний дутагдалтай гэж би нөгөөдг нь хөдөлгөөний дутагдалтай байх гээл фитнест явбал ягд явбал усан бассейн явбал ингээл бүгдийн зэрэг явбал хоол ахсаал өөрийгөө улам ядраагаад байгаа ч гэсэн тэр өрөөсөө үр дүнд хүрдэггүй байсан. Тэгээд яг энэ оншлогдсны ха дараа л Finally I have some answers. Тэ арай гэж нэг юм миний бид болоод исэн бүх юмны учир нь тайлагдлаа. Ийм болоод болохгүй исэн юм ээ шт гэд. Тэгээ ерөөсөө яг нөгөө нэг намайг буруутгаж исэн хүмүүст тэ зүгээр тааралдаал намайг шууд хөөмжлээд исэн хүмүүст ч хамаагүй очил. Би ийм байхгүй гэж тайлбарлчмаар санагдал байсан л доо тэгтээ. Өөсөө тэгнэж байхгүй ер нь тэгэл. Одоо ч гэсэн тэ хүмүүс намайг шууд хараал ингээл залуу хүн бидэж жин мэн ингээл юм ярьдгийг тэгэл заримдаач би ингээд юм өвчтөө маа гэж хэлдэг. Заримдаач тэгэл за зүгээр л залах уу бүдүүнээрэл дуусъя гэж боддог. Тэгээд тэр болгон тайлбарлах хэцүү. Тэгээд энийг дагсан нөгөө сэтгэл готрол төргээд зөндөөл юмнууд үүсэж байгаа юм л та. Тэгээд жил ирэх тусам улмалж ин нэмгдэт та. Тэнгүүд хуучин найзууд мацуудтайгаа уулзахаасч санаа зовоол. Тэгээд ер нь подкастаа ч гэсэндээ ингээд дүрстэй хийн гэхээс амар айд таасахгүй нэг бондоос юм гэж бодоод өөртөө ингээд итгэлгүй. Ер нь болол энэ Хашимото гэдэг өвчин өөрөө 8-1 харьцаатаар зөвхөн Хашимото биш үү? Би яг Хашимото дээр онцлж ярьдаг. Мама болчихрохан эмгэг бол ерөөсөө 8-1 гэсэн харьцаатаар эмгэгтэй хүмүүст түлхүү үүсдэг. Одоо би болตก өвчин. Тэгэхээр эмгэгтэй хүмүүсийн хувьд те биеийн чин тэгээд үс сайхан байх, гар сайхан байх гэдэг чинь ямар чухал зүйл илээ дээ бид нарын те гоо сайхан үр төгт ихтгэлт маш их нөлөө үзүүлдэг гэтэл энэ маань бас ингээд асуудалд ордог гоо сайхны айгу эсрэг айгу хэцүү өвчин. За тэмдэглэсэн юм амарчсан уу? Ярьчлаа. Амар хэрцэн тэн жоохон хоол өсөрөмтөл.
За тэгээд үргэлжлүүлээд. За тэгэхээр би энд бас нэг зүйлийг айгүй тодруулж тэмдэглэсэн байна. Ерөнхийдөө бидний дархлааны хариу урвал үзүүлэхээр хэмжээний маш их өрөвсөл бий, үүсдэл дор хаяж 10 жил зарцуулагддсан байна. Тэгэхээр энэ их хэмжээний өрөвсөл бий болоод тий цусан дэлрээд дархлааны хариу урвал үзүүлэлтэл 10 жил зарцуулагдана гэдэг нь нөгөө талдаа тий шинжилгээнд илэрч энэ өвчнийг илрүүлэх боломжтой болтол зарим үед тий 10 жил шаарддаг гэсэн үг. Тэгээ ерөнхийдөө хүн хүний биеийн онцлог өөр. Тийм учраас шинж тэмдэгч гэсэндээ ялгаатай илэрдэг. Тэгээд бамбан даврын дутагдалтай гэж шинжилгээнд илэртэл зарим тохиолдолд 10 жил зарцуулдаг бахан. Гэтэл тэгээ шинжилгээ илэрдэг болсон байсан ч гэсэндээ тэрийг илрүүлтэл зарим тохиолдолд дахиад 10 жил зарцуулагдах нь байдаг. Эсвэл бамбан даврын дутагдалтай гэж оншилсан ч гэсэндээ тухайн хүн Хашимотоос болсон уугүй юу гэдгийг оншилтолч гэсэндээ олон жил зарцуулсан тохиолдлууд байдаг. За тэгээд Хашимотооч бай, гипотиреоидизмч бай, бамбан даврын дутагдалч бай. Ерөнхий илэрдэг одоо тий хүмүүсийн бид илрээд ингээд илүү тод болоод орчлогддог үеийн хэзээ байдаг вэ гэхэлэр төрсний дараа Хашимото гипотиреоидизмын шинж тэмдгүүд маш огцон нэмэгддэг. За тэгээд нөгөө талдаа бас амьдралд тохиолдсон ямар нэг хүнд уг гашуун өвчний одоо тэр хорвоо чанар тий өрөвслийг улам нэмэгдүүлснээр бас илрэх тохиолдол байдаг. За тэгээд үргүүдэлтэй жирэмслэхгүй байх ч юм уу эднэр ч гэсэндээ бас нөгөө талдаа илрүүлэхэд бас тус болตก гэж үү ярих чашаа бас нэг шинж тэмдэг нь тэгээд энийг дамжаад илрүүлдэг л гэж хэлээ та үгэж явах сонир сонгоод байгаа. За тэгээд бас нэг аимшигтай зүйл байдаг нь юу гэхээр Хашимотогийн эсрэг биет зарим тохиолдолд шинжилгээндээр сөрөг гардаг. Эсрэг биет нь сөрөг гараад тоон баг гарсан учраас хүн за би Хашимотог юм байна гэдээ ингээд баярлаад явчих штэ тэгэнгүүт 40-50% сөрөг гарсан одоо хариуны 40-50% нь заримдаа далд хэлбэрийн Хашимото байдаг. Тэгэхээр Хашимото нь эсрэг биетийн шинжилгээгээр сөрөг гарсан ч гэсэндээ танд яг одоо тэр гипотиреоидизм уу бамбан даврын дутагдал юунаас болоод үүсэж байна гэдэгт эргэлзэн хэвээрээ бах юм бол ерөөхдөө бомба булчирхаг эхо тарлах хэрэгтэй. Эхог хараад тий бомба булчирхаан бүтэц тэгээд зангилаа юу байна гэдгээс харж агаад эмчнэр Хашимото байгаа хэсгийг бүрэн баттай уншлах боломжтой. Бомба булчирхаан эмгийг яг бүрэн илрүүлээ тий эхний удаа бүрэн дүүрэн авах ёстой шинжилгээ болвол Фри Т3, чөлөө Т3, чөлөө Т4. За тэгээд TSH үүснэ. Тэгээд Монгол талхлаар авдаг газар их цөөн байх шиг байлаа. Тэр нэг авдаггүйгээ битсэн чинь авч олно. Гэтэ хүмүүсийн хүсэлт олон байвал авч олно гэд нэг хүн битсэн байсан. Тэгэхээр reverse T3 буюу урву T3-ыг бас үзэх хэрэгтэй. Тэгэхээр яг эндээс ихний шатанд тий бомба булчирхаан янз бүрийн эмгэг үрсэл байна уу гэдгийг энэ шинжилгээнүүдээр тогтоож болно. За тэгээд дааврын дутагдалтай гарсан бол Хашимотогийн эсрэг биед илүүдэлтэй гарсан бол Грейвсийн эсрэг биед гээд шинжилгээнүүдээ өгөх хэрэгтэй. Энэ бас айгүй жоохон аимшигтай зүйлээс яг энэ дээр тэмдэглэж авсан. Би та нарыг айлхахыг хүсэв шүү. Зүгээр яг ингээд үнэхээр тийм ийм эрсдэл байдаг. Тийм болохоор бид нэр анхаарах ёстой гэдэг үтнэс хэлж байгаа. Тэгэхээр бамба булчирхаан өрөвсөлттэй хүмүүс нь бамба булчирхаан хор тавдартай болох эрсдэл маш өндөртэй байдаг юм байна. Тэгэхээр бид нар өөрсдийнхөө бамба булчирхаан асуудлыг тийм аль болох анхаарад, аль болох эмчлэх талаас хичээхгүй болвол эн чинь ингэж нэмэгдснээр бид нар бамба булчирхаан хор тавдартай болох эрсдэлтэй. Тийм учраас энэ дээр сайн анхаараарай. Ер нь бол ингээл тий хадоодны хорт авдар, элэгний хорт авдар гэж үсчихэж гисэн нөгөө талдаас бомо булчирхан хорт авдрын тоо маш их нэмэгдэж байгаа гэд ярьж илээ. Яг Монголын төсөлд ямар байдаг мэдэхгүй юм. Гэтэ ер нь бол тий Америк, Европын орнууд, баруунны орнуудаар бомо булчирхан хорт авдрын одоо өвчлөл бол бас нэлээ нэмэгдэж байгаа юм билэ. Тэгэхээр энэ дээр хідүүлээ бас анхаарах хэрэгтэй. Ингээл тий би гурлаа хасч чадахгүй тийм юм хасч чадахгүй яаж хасууд ихүү ихүү гихгүүгээр илүү бүгдээрээ сэтгэл санаагаа бэлдээ тууштай сайн одоо эрүүл мэндтэй анхаараа тэмцэх хэрэгтэй. Фу за жоохон яг ингээд нөгөө
Би танаас дандаа сөрөг мэдээлэл хүргэхийг хүсдэггүй л дээ. Аль болох айтайхаа сайхан зүйл хэлмээр байдаг. Гэхдээ бас тий яалтчгүй энэ эрсдэлтэй аюултай талуудыг нь дурдах хэрэгтэй. Тэгжээч би хэдүүлээ урдчлан сэргийлнэ. Сөрөг юм ярьлаа гэж бодлохгүйгээр ийм бас эрсдэл байдгийм байх шүү. Ийм аюул байдгийм байх. Эннээс өөртөө урдчлан сэргийлье. Өөртөө илүү анхаарай гэж хүлээж аваарай гэж хүсмээр байна. За тэгээд би чинь өөрөө нөгөө нэг гипотиреоидизм дааврын дутагдaltaй учраас ихвчлэн андаа гипотиреоидизм Хашимотогийн талаар мэдээлэл хүргэдэг. За тэгээд энэ удаагийнх дээр болохоор ялцчгүй бомбан эмгэгийн төрлүүд орж ирж байгаа учраас Грейвс өвчний ерөнхий шинж тэмдгийн талаар бас дуртий. Тэгэхээр Грейвс өвчин бол Хашимототой адилхан аутоиммуни буюу дархлааны тогтолцооны өвчин. Мөн л дархлаа эсрэг биетийг үйлдвэрлээд бомба булчирхаа руу товтолж байгаа. Гэхдээ Хашимотогийн эсрэг биед бомба булчирхаа өөр нэг хэсэг рүү, Грейвсийг болохоор бас бомба булчирхаа өөр хэсэгт. Тэгэхээр яг нэг товтолж байгаа хэсгүүд нь өөр. Тийм учраас тэрний үр дүнд үүсэж байгаа тэр өвчин өрсөлдөж гисэнтэй өөр байдаг. Тэгэхээр Грейвсийн хувьд болохоор гипертериодизм гэж үүсдэг. Энэ бомбаны дааврын илүүдэл. За тэгээд түгээмэл одоо тийм хүн хүний шинж тэмдэг өөр гэдээ би өмнө хэлчихсэн шүү дээ биеийн онцлогоос хамаарна. Гэхдээ ерөнхий түгээмэл байдаг шинж тэмдэгт юу гэдэг вэ гэхээр зүрхний цохол түргэсэх, дэлсэх, хит нэмэгдэх, маш ихээр жин хаях, турах, хит их хүлрэх, хоолны дуршил маш их нэмэгдэх, тэгээд хоол маш их идчихэж гэсэндээ жин хайсаар байна. За тэгээд маш их сэтгэлийн түгшүүртэй, тогтургүй огтм уур хуцаартай амархан дүрлэлцдэг болно. За тэгээд зарим хүмүүст бас яг юм гүйлгэх шинж тэмдэг илэрдэг гэдсэн тий суулгаж гүйлгдэг. За тэгээд нүдний шинж тэмдгүүд байгаа. Нүдээр өвдөн, нүд бүлтийн ер нь нүд хавгнана. Намаг баг багт лиотин дутагдалтай хүний бомо булчирхаан том нүдэн бүлтгэр байдаг гэж ярьдаг байсан. Тэгээд одоо бодоод тахад тэр нь баг илүү юу шиг юм шиг Грейвси өвчтөд юм уу те бамбанд аврын илүүдэлтэй хүмүүст ийм шинж тэмдэг бас илэрдэг юм байлээ. Тэгээ ер нь бол бамбанд томрно, нүтэн бүлтийн, нүд өвдөн, эсвэл нүд хавгнан ийм шинж тэмдэг илэрнэ. Арьс бас хатлах шинж тэмдэг илэрдэг. Бас маш их хүлэрнэ. Нойр гудна. Энэ чинь бад юу болж байна гэхэл нэг талдаа Хашимото дээр бол бацийн солилцоо удааширдаг бол Грейвс дээр эсрэгээрээ бацийн солилцоо маш хурдан болчтой. Тийм бол ихэд хурдан ингээд нү солилцоо явагдснаас үүдэлтэйгээр та маш их чин хаяад, ерөөсөө унтаж чадахгүй болоод маш их хүлрөөд байгаа гэсэн үг. За тэгээд ерөнхийдөө түрүүн хэлсэн шинжилгээнүүдийг бас өгнө. TSH, чөлөөтэй 3, чөлөөтэй 4. За тэгээд Грейвсийн эсрэг биетэн болохлээр TSH receptor гэж байдаг. TSH receptor-ийн эсрэг бий, эсвэл бомба булчирхаан өдөөгч эсрэг бий гэж бас хэлдэг. Энийг үсгээр би энэ доод хэсэгт дараа нь оруулчихъя. За тэгээд Хашимото Грейвс 2 бол ерөнхийдөө зоосны 2 тал гэж үзэж болно. Зарим одоо суур шалтгаан өвчлөлийн үндэс нь адилхан байдаг ч гэсэндээ 2-оор ерөнхийдөө 2 туйл гэсэн үг. Адилхан зүйл нь юу вэ гэхээр түрүүн хэлсэнчлээ хоёулаа дархлааны системийн өвчин. Хоёулаа дархлааны доголтлоос үүдэлтэйгээр эсрэг биет үйлдвэрлээд тэр эсрэг биет нь бомба булчирхаа руу давталсны улмаас өрөвсөл үүсэж байгаа. Тэгэхээр яг хоёулаа дархлааны өвчин, хоёулаа бомба булчирхаатай холбогддог гэдгээрээ болов адилхан. Гэхдээ яг өвчин од нүг эсрэг биет үүсгэгчин түрүүн миний хэлсэнчлэн хоёр өөр одоо хэсгүүдийг давталдаг. Тийм учраас эсрэг биетүүдийн нэр нь ч гэсэн өөр. За жишээлхийн бол энийг би одоо орчуулах хэрэгтэй байсан юм байна л да. Грейвси эсрэг биет болохлээр тий TSH receptor antibodies гэж нэрлэж байгаа хгүй. Тэгэхээр энэ одоо кемдэ бамбан өдөөгч дааврыг хүлээн авах гэж орчуулж болох юм. Тэгэхээр бамба өдөөгч дааврыг хүлээн авах эсрэг биет гэж. Тэгээ би буруу орчуулж байгаа луучлаарэ хүмүүсээ засаад хэлээрэ. Тэгэхээр энэ нь яг энэний эсрэг биет гэж байгаа учраас Грейвси одоо тэр үйлдвэрлэдэй эсрэг бие нь яг бамбан дааврын хүлээн авахч руу давталдаг. Тэгээ энэний
улмаас бомбан дааврын илүү дэл үсэд хит их ялгарал үүсдэг. Тэгээд Хашимотогийн эсрэг биед нь бид нар мэдчихэж штэ anti-TPO, anti-TG гэж явдаг. Энэ нь болохоор юу гэсвэг гэхэлэр бомба болчихсан преоксидазын эсрэг биед тироглобулины эсрэг биед гэж явдаг. Энэ нь ямар учиртай вэ гэхэлэр преоксидаз гэдэг нь болохоор бомба болчихсан энзим юм байлээ. Тэгэхээр тироглобулин гэдэг нь болохоор бомба болчихсан миний ойлгосон нэг төрлийн уурга баха. За уужлаарэ би сан мэдхгүй буруу ярьчих магадгүй. Энийг яг мэддэг хүмүүс нь байвал залруулаад хэлээрэй. Тэгэхээр ямар ч байсан бомба болчихсан энзим бол уурга тий бомба болчихсан байрлаж байгаа. Тэр өөр хоёр зүйл рүү товтлдог гэсэн үг. Тэгэхээр энэ хоёр руу товтлсноос болоод бомба болчихсан дааврын ялгар болт мууддаг. Тэгвэл Graves нь болохоор TSH receptor буюу тий бомбан өдөөгч дааврын одоо хүлээ авахч руу товтлсноос болоод бомбан дааврын ялгаруулт бүр хит ихсээд дааврыг илүүдлүүлсэд өрөвсөл үүсгдэг болвол Хашимотогийн эсрэг биетүүд болохоор тий бомба болчихсан преоксидаз гэдэг энзим руу болон тироглобулин гэдэг уураг руу товтлоноос болоод бомбан дааврын ялгаруулалт муудаж дутагдал үүсдэг гэж ойлгож болно. Тэгэхээр энэ хоёр нь яг ийм хоёр ялгаатай. Иннээс болоод илэрч байгаа шинж тэмдгүүдч тэр эмчилгээнч тэр өөр байдаг. Гэхдээ бас нэг талдаа те хата анх Хашимотодоо эхлээд Graves руу шилждэг ч юм уу эсвэл Graves өвчтөд эхлээд Хашимото руу орох тийм тохиолдлууд бол байгаа. Ягаад гэхлээр би түрүүн бас хэлсэн нэг дархлааны системийн өвчлөл нь дараагийн дархлааны системийн өвчлөлийг үүсгдэг. Тэгэхээр ишт ингээд анхаарч тий урдчилсан арга хэмжээ авахгүй болвол дараа дараагийн асуудал үүсэх эрсдэлтэй гэсэн. За тэгээд ер нь ямар ч төрлийн дархлааны өвчин, аутоиммуний өвчин байлаа гэсэн ерөнхий өдөөгч тэр хүчинд ус тий юу тэрийг яг ингээд өдөөгөөд энэ өрөвсөл өвчин үүсгэхэд дархлааны хариу урвал ингэж буруу тохиолдоход хүрээд байгаа вэ гэдгийг илрүүлэх нь илүү чухал. Ерөнхийдөө Хашимоточ тэр Graves ч тэр зарим тохиолдолд баг ихэнх дархлааны өвчний одоо суур өдөөгч шалтгаануудын нэг нь болохоор гидсний өрөвсөл байдаг. Би ярьжсэн ш нь нэг шүүрэн шанах шиг гидс буюу сим хит гидс буюу цаорхоо гидс гэ англиар болохоор leaky gut гэж нэрлэдэг. Гидсний өрөвсөл бол өөрөө маш том хүчин зүйлээ. Бүх төрлийн дархлааны өвчний баг суур шалтгаан болдог гэж хэлэхэд хэлдэггүй. За тэгээд тэр дунд өөр юу байдг вэ гэхээр миний өмнөхтэй Бөрнидэд болчирхан подкаст болон постуудыг уншчихсан хүмүүс мэдчихэ. Бамба болчирхаа Бөрнидэд болчирхаа хоёр бол ерөөс ингээд шууд хамааралтай. Би бинэсээ. Бамба болчирхаа өвцөнлөл Бөрнидэд болчирхаа асуудалтай байгаа нь тодорхой. А хэрвээ Бөрнидэд болчирхаа чинь асуудалтай бол бамба болчирхаа асуудалтай орхон тодорхой. Ерөөс энэ хоёр бол ингээд би бинэсээ шууд хамааралтай байдаг. Тэгэхээр Хашимоточ тэр Graves-ч тэр аль нь байсан Бөрнидэд болчирхан асуудлыг дагуулна. Бөрнидэд болчирхаа чинь сүлдний ятар нь. За тэгээд гидсний өрөвсөл үүсэж байгаа ихэвчлэн тэгээд дархлааны өвчний бас нэг суур шалтгаан юу гэхээр шим тэжээлийн дутагдал байдаг. Мөн орчны бохирдол таны биед маш их хорт бодис хуримтлагдсанаас бас үүсэлтэй байдаг. За тэгээд эмчийн бичиж өгсөн имээ уугаад аж болно. Та имээ маш сайн ууж болно. Тодорхой тэгээд дүр хугацаанд таны шинж тэмдэг буурах ч юм уу эсвэл хэсэг хөнгөн байж боловч цаана нь байгаа нөгөө өдөөгөө дагах хүчин зүйл суур шалтгаанаа эмчлэхгүй бол өвчин чинь дахиад өвдрөн илүүч өвдрөх аюултай. Ер нь эмчийн яг бичиж өгч байгаа эмнүүд юу вэ гэхэлээ одоо Хашимото дээр болохлээр элтероксин л бичиж өгч байгаа штэ Монголд. Тэгэхээр элтероксин бол танд дутагдсан тэр дааврыг ч нөхөх зорилттай синтекс дааврын юм байна. Ер нь л зүгээр л таны дутагдсан дааврыг л нөхөх зорилттой. Тэрнээс таны дээр Хашимотогийн өрөвслийг намдаах ч юм уу эсвэл Хашимотогийн цаана байгаа дага шалтгааныг арилгахгүй. Хашимото өвчин чинь эмчлэхгүй. Зөвхөн танд дутагдсан тэр дааврыг л нөхнө. Грейси өвчин болохоор тирисол гэдэг юм ихчлэн ууж байгаа. Тэгэхээр энэ нь илүүдэд байгаа дааврыг чинь дарангуулах зорилттой. Тэрнээс бас л Грейсийн тэр өрөвсөл үүсээд байгаа би чинь тэр одоо тий анханасаа яагаад юунаас болоод энэ илүүдэл үүсчихвээ яагаад ингэ дархлаа чинь гажуудаад өөрийнхөө бомбар
давтлах болчваа гэдэг ч юм уу те тэрийг ерөөсөө эмчлэхгүй тэр суур шалтгаанаа бид нар олхол хамгийн чухал тэрийг олж эмчилснээр бид нар заавал те дааврын юм юм уугаад ах шаардлагагүйгээр ингээд өөрсдөө өвчнө хяналтандаа байраад яг л эрүүл сарвал хүмүүстэй адилхан байх боломжтой болж байгаа хгүй. Гэтэ мэдээж тэрэнд маш их цаг хугацаа орно, маш их судалгаа орно тий. Тууштай, төвчтэй байдлыг гэсэндэ шалхна л да. Тэгэхээр тэрэн дээр бас анхаарах хэрэгтэй. Тэгээ ер нь яг энэ баримтат кино дээр гарч байгаа хүмүүс эмчнэр тий. Изабелла эмчч гэсэн хэлж байгаа. Амьдралын хэв маягаа өөрчлөх, шимт хижээлийн дутагдал арилгах, хооллох хэв маягт өөрчлөлт оруулах болов ерөөсөө тэр өдөөгч хүчин зүйлсийг чинь арилгаж чаднаа. Тэгээ таны бие буцаагаад хэвэн болгон дархлаа чинь хэвэн болох боломжтой, бүрэн боломжтой. Аа яг хөө зарим ангаах ухааны тий эмчилгээ болон эмчнэр болохлээр Хашимото Грейвс өвчнийг эмчлэх боломжгүй, буцаах боломжгүй гэж ярьдаг ч гэсэндэ та өөрөөсөө тэр гарах хүчин чармаалтыг хийж чадах юм бол боломжтой гэдгийг маш олон хүмүүс тий эмчнэр тэгээ судалгаанууд хилээд байгаа. Тэгэхээр та тэрнээр анхаараарай. Тэгээд ер нь л мэдлэг гэдэг чинь өөрөө хүч чадал шүү дээ. Тэгэхээр бид нэр өөртөө сайн судлаад мэдээд ах юм бол өвчнүүд ч гэсэндээ эмчилж чаднаа. Тийм итгэл үнэмшилтэй хичээх хэрэгтэй. Тэгээд би уг нь тийм итгэл үнэмшилтэй хичээж байгаа. Тэгээд яг оо нөгөө яг л мэдгүй юм хөтэй хүний цан чим өсвөл миний цан чим юу миний хамгийн түрүү боддог юм болохоор амар гой турал гойлог болол тэгэл ингээл амар өөрт ихтэй ямар гэдэг хэвгүй гэхдээ ингээд 2 жил боллоо тураагүй харин ч дээ нэмсэн гэхдээ болол ерөөсөө эрүүл болно гэдэгтээ ихтэй алдраагүй ер нь бол өвчнө буцаа чадна туран гойлог болно гэсэн ихтэй үнэмшилтэй хичээсээр л байгаа гэхдээ тэрний хажуугаар бас сэтгэл зүйтэйгээ хэрэлцэж одоо байгаа өөрийг аль болох байгаар нь хүлээж авч өөрийг хайрлаж байгаа тэгээд юу юуны тухайн өрх өөрийгөө ингээд үгүй ядаа даад үдээж болохгүй хичнээндээ бондоогоо таргалсан байлаа ч гэсэндээ энэ бие маань хичээж байгаа зүтгэж байгаа гэж бодох хэвээр байна гэд ерөнхи өөрийнхөө бадал санаа хандлагыг өөрчлөх гэж хичээсэн тэгээд тэрний ч үр дүнд аваа ингээд өөрийгөө байгаар нь хүлээж аваад нэрлэхэд итгэе болоод байна тэгээд тэгсэн ч гэсэндээ нөгөө гой болох хүсэл маань бол байгаа тэгээд чаднал гэж бодож штэ тэг бүгдээр хаарцгаая миний ингээл подкастыг үзэл сугын маань дагаал байж итэл би яаж өөрчлөгдөх нь итгэе би уг нь анх яг ингээл пэйж хөтэлдэг бахта YouTube сугыг болохоор ингээл амар гой жим ингээл хасаал гоолог болчихвол би чадсан ингээл үзүүлэе гэж боддог байсаггүй тэгсэн чи арай чадаагүй л энэ хуцаа их ортгол юм байна тэгтээ тэг бүгдээр хамтдаа чадъя би бас ингээл дээ шууд чадсан байснаас бүгдээрээ хамтдаа ингээл хичээгээл явуулгаа шүү дээ тий. За за подкаст гэсэн чи юу ч болоод явчих. Би тэгж аваад бас амар яри хүн баа шүү. Зя энэ дээр бас дахиад л ингээл бүр ноонор тэмдэглээл бичсэн л байна л да. Энэ хэсэгт энэ дээр би юу гэсэн мэнэ гэхээр суур шалтгаан буюу үнсэн шалтгаан бол бамаа болчихсан эмгийн анхаарах амин чухал асуудал шүү гэ гурван анх арлын тэмдэгтээ бичсэн байна. Тэгэхээр сая баахан ярьсан шүү дээ. Тэгээд тэрийг ахаад яриад байлтаач биш дээ тий. За тэгтээ энэ дээр ингэсэн байна. Хүн бүрийн биеийн онцлог өөр ялгаатай. Энийг угаасаа би баян хэлдэг шүү дээ тий. Хашимото өвчтөө мөртлөө зарим нь ингээд ирт хүчтэй тэнхээдэ байж чаддаг байхад зарим нь өглөө орносооч бос чадахгүй бүр ямар ч энерггүй болсон тийм тохиолдлууд байдаг. Тэгэхээр энд ерөөсөө өөрийгөө бусадтай харьцуулж буруудах хэрэггүй. Хүн хүний биеийн онцлог өөр учраас тэгээ тэр хүн Хашимототой мөртлөө тийм байжтэй гэж ерөөсөө бодож болохгүй. Аль болох өөрийгөө яг сая миний илтгэж шиг байгаар нь харилц хүлэн зөвшөөрөөрө тэгжээд тэндээс таны тийм эмчлэгдэх анхны алхам эхлэх шүү. Өөрийгөө л буруудах гэх юм бол хийж байгаа бүхэн ч нэг л болж өгөхгүй. За тэгэхээр үнсээ суур шалтгаан бид хүрэн хийсэн тэрнтэй ахад нэмээд дуртай. Тэгэхээр энэ дээр болохоор шимт хижээлийн дутагдал нэгдүгээрт байдаг гэж дурдсан байна. Д витамины дутагдал. Жишээ нь Д витамины дутагдал өөрөө нөгөө анти ТЖ гэх байгаа штэ. Тируклоб нөгөө хэлж чадах болсон. Хараад хэдэггүй болвол тироклобулин. Тироклобулины эсрэг биетийг өсгөхд Д витамины дутагдал нөлөөлдөг гэсэн мэдээлэл байсан. Тэгэхээр Д витамин дутагдан гэдэг нь эсрэг биети өсөж гэсэн үйлдэлдэг байна шүү дээ. Тэгэхээр тэгээд дээрсэн цайр, селен, магний,
B витамин, омега 3 гээд шим тэжээлүүд явна. Явж өгд. Тэгээ энэ талаар ч гэсэн би мэдээлэл оруулчихсан болохоор та бүхэн мэдчихэж байгаа. За тэгээд хүнсний үйл цагц буюу хүнсний мэдрэг байдал food sensitivity. Тэгэхээр энийг сүүлд яг миний нөгөө нэг сайн олж уншсанаар болвол хүнсний үйл цагцлын шинжилгээ 50% магадлалтай гардаг. Яг тухайн үеийн хүний биеийн одоо тий тусанд байгаа тэр илэртээс авч байгаа болохоор яг 50% магадлалтай байдаг. Одоогийн байдлаар магадлалыг нь өндөр болгосон юм шинжилгээ байхгүй. Харин хоолоо хасаад эргэн таниулдаг AIP буюу autoimmune protocol зэрэг дэглэмээр яг ямар хүнс тань тохирохгүй байгаа гэдгийг илрүүлэхэд илүү баталгаатай гэсэн судалгаа байлээ. Тэгэхээр та бүхэн тэрэн дээр бас анхаараарай. За тэгээд стрессийг даван туулах чадвар сул байна гэдэг бол бас нөгөө талдаа нэг өдөөгч хүчин зүйл суур шалтгаан болдог. За тэгээд эргэн тойронд байгаа хорт бодис. Эргэн тойронд хит их хорт бодис байх нь та бидээ маш их хорт бодис шингээж байгаа болвол энэ нөгөө талдаа ахиад илэгнийч үйл ажиллагаа буурдаг. Илэгч нь хит ачааллаад хорыг хангалттай шүүж чадахгүй. Та бөөрө одоо шээсэрэж тэр хөлсөөрөөч тэр хорыг хангалттай гадагшлуулж чадахгүй. Энэ нь эргээгээд бидний бие одоо цусан тий янз бүрийн химийн бодис, хортой бодис ингээд эргэлдээд байхлаар бидний дархлааны хариу урвалыг байнгын одоо цочроож өдөөгөөд энэний улмаас эсрэг биетүүд үйлдвэрлэгдэж одоо давталдаг гэсэн үг. Тэгэхээр хорт бодисыг одоо аль болох орчноо цэвэр байлгах хэрэгтэй. Биед байгаа янз бүрийн хорт бодисыг гадагшлуулж биеийг цэвэрлэх хэрэгтэй. За тэгээд суур далд хэлбэртэй ямар нэг халдварт өвчин. Тэгэхээр миний харснаар бол энд жишээ нь кандида гэд явдаг бактери. Ер нь болохоор мөөгөнцөр байж болно. Эсвэл хеликобактер байж болно. Өөр бас тий янз бүрийн бактерийн гаралтай халдвар төвчнүүд байх магадaltaа. Ингээд бүр ужиг болоод суурьшсан. Тэгээд нэг хайхтар бид мэддэггүй мөртлөө цаанаа дахлаагийн чинь ингээд байнга өдөөгөөд асуудал үүсгээд байдаг тийм халдвар төвчин байх магадaltaа. Тэрийг бас олж мэдүүл зүгээр. Тэгэхээр бомоо болчихын эмгэгийг бас үүсгэхэд нөлөөлдөг гурван хүчин зүйл яд юм байна. Сая болов те дархлааны хариу урвалыг өдөөгөөд дархлааны тогтолцоог тогтворгүй болоход нөлөөлдөг одоо тэр чухал шалтгаан уу суур шалтгаануудыг би дурдсан. Тэрэнд нь өвшин тэжээлийн дутагдал, хүнсний үйл цогцол, стрессийг давн туулж чадахгүй байгаа байдал энэ нөгөө талдаа бас бөрнөдэд болчихрохын ядаргаатай холбоотой. За тэгээд бид хит их хорт бодис хуримтлагдах. За тэгээд суур далд ямар нэг халдвар төвчин гэсэн. За тэгвэл бамбаа болчихрохын эмгэг үүсгэж нөлөөлдөг бас гурван хүчин зүйл байт юм байна. Тэгэхээр эхнийх нь болохоор генийн нөлөөлөөс болоод бид нар Хашимото юм уу грэйс хүчтэй болох магадлал маш өндөр байдаг. Тэгээд генийн тухайд бол бид нар ямарч боломжгүй ч ямар ч арга хэмжээ авч чадахгүй зарим тохиолдолд энэ өвчнүүд чинь генээр дамждаг. Тэгэхээр за танд магадгүй генийн тэр зүйл нь байсан байж болно. Тэнгүүд тэр генийн мэдээлэлээр нэмээд ахиад дараагийн хоёр хүчин зүйл бид чинь бүрдсэн болвол угасаал тэ бомба болчихсан эмгэг хорт хавдарч бай, занглаач бай, Хашимото грэйвсч бай тэд нар үүсэх нөхцөл бүрдэж юм гэсэн. За эхнийх нь ген байдаг. Зарим төрлийн генийн мэдээллүүд одоо саяхан гэхэд л Крис Хемсвортын мэдээлэл яваад байж тээ Крис Хемсвортод Альцхаймер өвчин үүсгэх ген байсан. Тийм болохоор карьер одоо жүжигчнийхээ мэрэгчлээс түр завсарлага аваад гэр бүлтэй цагийг илүү өнгөрөх болно гэдэг мэдээлэл авсан та бүхэн арсан баг. Тэгэхээр яг энэ өвчин үүсгэдэг ген гэж нэг зүйл бас байгаад байна л да. За хоёр дахь нь болохоор гадны хорт бодис яг сайн нөгөө нэг дархлааг өдөөдөг гэд хариу урвалыг өдөөдөг гэдсэн гадны хорт бодис. Ерөнхийдөө бидний эргэн тойронд бол хорт бодис маш их байж тэ ялангуяа Улаанбаатарт амьдарч байгаа бол агарын бохирдол дотор маш их хүнд металл байгаа. Тэгээд автомашинаас гарч байгаа хортуудаа байна. За тэгээд энэ их тоосон цаар за зөвхөн агарын бохирдлын тийм дөнгөд ахаад усанд байгаа тий усанд чинь одоо коронавирус гоожж байгаа ус гэхэд бид нэр цэвэршүүлж болохгүй болвол бас маш олон бодис агуулж байгаа. За тэгээд дээр нь нэмээд идэж уух хүнс байна. Хортон шавч
устгах зорилгоор маш их пестицид сатсан байдаг. Тэгээд энэ нөгөө нэг жимс ногоонд чинь ахаад ингээд янз бүрийн бордоо энтер орж байгаа. Тэмгүүд тэр нь ахаад бидний биедтэй янз бүрийн хорт бодис болж орж байгаа. Яг баталгаатай зүйлийг хэрхэлэхгүй бол. Тэгэхээр эднэр нь яагаад ингэж нөлөөлдөг вэ гэхээр бомбоо болчирхаа нь өөрөө нэг төрлийн юм хураагч, цуглуулагч одоо эрэхтэн юм байна л да. Тэгэхээр бидний одоо цуснд гүйж байгаа, цуснд байгаа йодыг бомбоо болчирхаа өөрлөгөө татаж хураадаг. Тэгээд тэр нь ингээд бомбоо болчирхаадаа йод болол ингээд хоримтлагтад хураагтаад байж байгаа. Мэдээж энэ бол маш сайн зүйл. А гэтэл энэ сайн зүйл маань нөгөө талдаа ахиад жоохон дутагдал болоо та. Яа гэхэлэр бид нар одоо амьсгалж байгаа агараасаа байдаг ч юм уу, идэж ууж байгаа юмнасаа. За дээр нь тэгээ гоо сайхны бүтээгдэхүүнүүд байгаа. Арсандаа түрхж байгаа тоос, шампунь, юу ч байж болно те. Ингээл бид нартай ингээд харцж байгаа. Энэ бүх зүйлээс бидний цуснд маш олон химийн бодисууд орж байгаа. Тэгэнгүүт бомба болчирхаа тэр явж байгаа химийн бодисуудыг оо йодтай адилхан юм байна гэл шууд ингээд цоглуулаад хураагаал ингээд бомба болчирхаа та ингээд одоо нөөцлөд өгдөг. Тэгэнгүүт эн чинь өөрөө яг асуудал болж эхэлж байгаа хгүй. Тэгээд ийм төрлийн одоо гадны бодисуудад бол жишээлбэл эн чи перхлорат гэдэг бодисыг оруулсан байна. Энэ болохоор ариутгалын бодисд байдаг. Тэгээд хөрсөнд байдаг. Түш одоо шатханд үх газрын түрш мөрш нөгөө нэг машин интер хийх тэр явцад бас байдаг юм уу да. Ер нь бол юм ариутгсан бодис түрш интерт ордог ийм бодис юм байна. Энэ бодис бас бамба булчирхаа маш одоо энэ нь бол хорт бодис гэж явж байгаа гэсэн. Бидний би орж ирдэг. За мөнгө ус юм. Мөнгө ус нь болохоор фруктозын агуулгамж маш өндөртэй эрдэнэ шишийн сиропт агуулагддаг гэж байна. Энэ бүр үнэхээр тэгэхээр сироп хэрэглэх дуртай бол тий яг агч модны органик сироп хэрэглэхгүй эрдэнэ шиш хэрэглэх юм бол юм аюултай. Тэгээ эрдэнэ шиш өөрөө бас нөгөө хортон шавж устдаг пестицидийг маш ихээр бас агуулсан байдаг. Асуудалтай ногоо шүү дээ. Ногоо юм уу ч юмс юм уу. За тэгээд мөнгөн ламп гэж хийд юм элэ. Да Монголын эмч нарт ямар байдгийг мэдэхгүй. Тэгэхээр мөнгөн ламны дүүргэх чинь хвчлэн дандаа мөнгө ус өгдөг. Тэгэхээр энэ нь өөрөө та шүднийхээ лампанд мөнгө устай орттой юм хийлгэсэн бол юм идэх болгонд чинь тэр мөнгө ус шүстэй чинь намжаа хоолорч ороод цусруу нэгдээд байнал гэсэн үг. Тэгэхээр энэ ахаал нөгөө өдөөгч хүчин зүйл хорт бодис гэдэг чинь болно. За тэгээд зарим далайн цагаас далайн хүнсийг хэрэглэх нь тохиромжгүй. Яагаад гэхэлээр далайд маш их мөнгө ус хар тоглог гэх мэт хүнд металын хүнд металл байдаг. Тэгэхээр энийг ялангуяа тунаа загас жишээлбэл бидээ шингээдэг гэдэг ч байгаа. Тэгэхээр тэр далаад байгаа хүнд металлыг бидээ шингээдэг далайн загас болон зарим далайн хүнсийг хэрэглэхгүй байх нь илүү чухал. Тэгснээрээ та өөрийгөө бас хорт байц хүнд металлыг хурдлагаас аварж гинэ гэсэн. За тэгээд кадми гэд бас байна. Энэ нь болохоор тамхины утаа дагуулдаг. Ялангуяа тамхи татаад гаргаж байгаа утаа байж тээ тий. Тэгэхээр тэр утааны кадми их ялгардаг. Тэгэхээр таны эргэн тойронд хий нэг нь тамиг татдаг бол эсвэл та өөрөө тамиг татдаг болвол нөгөө цусандаа маш их кадми гэдэг бодисыг оруулах нь. Тэгэхээр бомба булчирхаа чинь энийг хурааж аваад бомба булчирхаадаа нөөцлөд ахна. Тэгээ энэ нь бас аюул үүсгэн. За тэгээ хортон шавж устдаг пестицид бас энэ кадми агуулдаг юм ба. Тэгээ энэ нь болохоор ердөө 3 жишээ. А гэтэл цаана 300 орчим бүртгэгдсэн бодис байдаг гинэ. Бүр яг ингээд баримттай баталгаажсан. Тэгэхээр саяны миний хэлж байгаа 3 бодис бол ердөөс тий жишээ. Гэтэл цаана бидний эргэн тойрон орчин идэж ууж байгаа ерөөсөө зүгээр бидний амьдарч байгаа орчинд 300 гаад хортой юм бодис байдаг. Тэгэл тэр болгоныг манай бомба булчирхаа чинь татаж аваад хоримтлуулаад нөөцлөөл тэгэл эндээс үсэл асуудал үүсдэг байна шүү дээ. Тэгээ энэ тэгэхээр за тэгээд 3 дахь хүчин зүйл нь болохоор дархлаа хит ачааллах. Тэгээд дархлааны хит ачаалал гэдэг зүйл нь юу вэ гэхээр та өөр зөндөө олон халдвартай ч юм уу те түрүүн яг нууд дурцсан чинь янз бүрийн хэлко бактерич байт юм халдвар төвч эсвэл миний тохиолдолд гэхэд жишээ нь ангийн байдаг ч юм уу те ингээд хит хитэн юм халдвар өвчин үрвсэл давцсан байхад дархлаа чинь маш итэхтэй байнга ажиллаж байгаа. Энэ тохиолдолд
дахлааны бас стресс гэж үүсдэг юм аа л да хит ачаалтаа дахлаа гэ. Тэгэндээс эндээс л яг нөгөө дахлааны доголдол үүсч эхэлдэг. Тэгээд нөгөө доголдсон дахлаа чинь бомбоо булчирхаад байгаа. Маш олон нөгөө нэг гадны хорт бодис нөөцлөгддөг маш бомбоо булчирхаа. Тэрнлүү шууд дайраад товтлоод эсрэг битүүдийг үүсгэдэг гэсэн тийм эмчийн тайлбар бас байлээ. Тэгэхээр яагаад бид нар нөгөө усаа шүүх хэрэгтэй, агарын бохирдлыг байх хэрэгтэй, яагаад гоо сайхны бүтээгдэхүүндээ анхаарах хэрэгтэй вэ гэдгийн шалтгаан чинь л одоо яг энэ алж байгаа гэсэн үг. За тэгэл ер нь энд чинь ахаал юу л байна л да. Одоо дархлааг тий стрессдүүлдэг, дархлаа доголдоход үүсээд, дархлаа доголдоод нөгөө бомбоо булчирхаа руу тогтолчихж тий тэрэнд юу нөлөөлдөг вэ гэхлээр ямар нэгэн тийм хорвоо чанартай халдвар авсан баг. За яг нэг сайн чанартай нойр авч чадахгүй шүний нойроо хагаслаад ер нь ингээ тий нойрны асуудалтай байх, шим тэжээлийн дутагдалд орох. Шим тэжээлийн дутагдалд орох гэхлээр ингээ нэг турж мурхол биш штэ. А Д витамины дутагдал ч юм уу эсвэл магний эрдэс, селен эрдэсийн ч гэдэг юм уу яг бид байх ёстой шим тэжээлийг авч чадахгүй байгаа гэж байгаа. За тэгээд хашил үүсгэгч болон бусад стресс үүсгэгч олон зүйлээс болоод дархлааны тогтолцоо хит ачаалж стресстэд тэгээд аутоиммуни буюу дархлааны тогтолцооны өвчин үүсэх шалтгаан болдог. Тийм учраас л бид нар тий тэр нөгөө биеийг хоргоожуулах ёстой, илэгний үйл ажиллагаа дэмжиж хоргоожуулах процессыг сайжруулах хэрэгтэй гэд яриад байдаг ч нэг ийм учиртай болж байгаа. За тэгээд надад болохоор ингээд ийм цаанаа шалтгааныг мэдээд тий ийм болохоор ингэж байгаа шүү, энэний ийм холбоотой шүү гэдгийг мэдэх аюу юм дотор уужиж тайвширмар сайхан санагдах байхгүй. Аа, ингээл ийм юм байна шт гэж бодох аюу гоё байдаг. Тэгээд тийм болохоор яг би өөрийнхөө бодолд танарт яг тгийж яриад байгаа. Тэгээд зарим хүнд энэ маань хитрхийн ушаад байгаа юм шиг санагдаж юм шүү гэлээ. Тэгээ би яг өөрийнхөө бодол яг нөгөө олж мэдсэн дээр шалтгаан тайлбар яриад байгаа шүү. Тэгээд уг нь бол ингээд суур муур тий шалтгаан тий энэ юм юм байна шт гэж бодчихлаар аюу гоё юм. Яг юу хийх хэрэгтэйг ойлгох юм шиг санагдаад байна. Тэгтээ тэгээ зарим хүнд тэг санаад тэтгүүл юм шүү лээ. За тэг таалагдахгүй байвал алгасаарай хүмүүсээ өөрийгөө стресстүүлээ. Тэг миний юм хитрхи олон юм ярьж байгааг бас сосоод байх хэрэггүй шүү дээ. Ер нь бол та нар ч өөрсдөө стресстүүлээд хэрэггүй. Хэрвээ би та нарыг стресстүүлээд хитрхи их нуршаад таалагдахгүй байвал зүгээр л үтгэхээ болчих. Тэр нь хий хийндээ хэрэгтэй тий. Тэгж та нар стресстэд яах юм. Тэгээд тэр стрессэн коммент бичээд хэрэггүй. Тэр чинь уушаад би ахад стресст нь зүгээр хий хийндээ хаал палгүй таалагдахгүй байвал үзэхгүй орхичих. Өөр газраас мэдээлэл хай. Өөртөө холоод ууш. Заавал миний энийг үзэх хэрэггүй. А таалагдчих хүмүүс нь л одоо яг үзэл яваасай л гэж хүсэж байна. Тэгэхгүй бол бас хаяа хаяа айгу сөрөг юм ш тэлэр амар би өөрөө буцаж стресст гэдэг тийм талтай болохлээр ингэж хэлж байгаа шүү. Тэрнээс дэмждэг хүмүүстэй бүгдэнд нь лав. За жоох маягчи. А мэр дүрс мөрстэй алснаас ш жоохон талчгар болоод тийм нүггүй юу нүгт ч амар өөртөө ихтэй алцсан. За тэгээд уужаа ус тээ ихэн. За за тэгэл ерөнхийдөө миний подкаст энэ дуусчихл байна л да. За би ер нь бол ирсэн байна. Тэг болсон юм байна. Тэгэхээр дараагийнхаа подкастын дугаараар болохлээр бомбоо булчирхаа эмгэгтэй холбоотой сэтгэл готрлын талаар ярих болно. Ер нь бол бомбоо булчирхаа эмгэгтэй эмгийн шинж тэмдэг болж сэтгэл готрл, депресс, төгшөр үүсдэг. Гэхдээ тэрийг нь хүмүүс ихчлэнтэй яг нөгөө бомбанаас болж байгаа гэдгийг мэдэхгүйгээр яг стрессийн юм уу сэтгэл готрлын эмчилгээ хийгээд байдаг. Тэр талаар илүү төлөв мэдээлэл хүрнэ. Ер нь сэтгэл зүйтэй холбоотой мэдээлэл орно гэсэн. За тэгээд дараагийн подкаст маань болохоор бараг 2 долооны дараа орох болов гэж бодож байна. Яагаад гэвэл би эрт 7 өдрийн төгсгөлөөр эртэн тавьж аав ээжтэй уулзаад тэгээд ерөөсөө постмас мэдээлэл оруулахгүйгээр маш сайхан амрна гэж төлөвлөсөн. Тэгэхээр 12 сар гаргаад 2 дахь дугаарынхаа подкастыг бичээд нийтлэх болно. За тэгээд подкастыг маань энэ хүртэл сонссон та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд гээд олон сулуг хэлж аваад уучлаарай. Ер нь итвэхтэй ойр орхон подкастаа бичээд байвал ярих чадвар маань өгөн сайжирна. Таанч тэгээд ажлын зав зав болохгүй, хаашлагтаад төлөвснийхөө даваа байж чадахгүй байгаад уучлаарай. Гэхдээ тэгээд дараагийн дугаараар уулзтлаа. Түр баяртай.